За сайн байцгаана уу? Та бүхэн төйд автомашин барилгын албанаас ээлжид өдрийн лайв маань бол эхэлж байна. За тэгээ яг одоо өдрийн лайв араа тавхын гэ. А маань Toyota Q үйлчлэгээ. За дээр манай Toyota Q-гэр бас автомашина заруулал одоо ямар шимтгэл төлөгдөх үү те ямар онцлог давуу талтай вэ гэд эдгээр мэдээллийг та бүхэндээ хүргэнэ. За Toyota Q үйлчлэгээний хувьд бол 5 богд компаниас одоо автомашин та бүхэн худалдан аваад автомашина шинжлэх өөрчлөхөөр хэрвээ төлөвлөж байгаа бол манай дээр ирээд бас автомашина ингээд оншлуулад борлуулах бол бүрэн боломжтой байдаг байгаа. За тэгээ манайх бол манай дээр ирсэн автомашиныг одоо бүх төрлийн оншилгааг бол цогцоор нь хийгээд за тэгээ буцаагаад бас борлуулагдах одоо зээлийн нөхцөлийг бол бас санал болгоно. За мөн за ингээд за яг одоо бол манай Toyota Q дээр Lexus RX 350 байна. За дээр нь бол оншилгоонд орсон хоёр ширхэг бол хайс бол байгаа. За тэгэхээр та бүхэн маань там богд компаниас худалдан авсан ямар ч төрлийн автомашина буцаагаад бол манайхаар дамжуулаад борлуулан зуучлуулах бол боломжтой байдаг. За зуучлуулж байгаа хүмүүсийн давуу тал нь гэхээр тэ автомашиныг бид бүхэн одоо ийж бүрэн оншилгоог нь хийж байна. За мөн эж бүрэн оншилгоог нь хийгээд өдрийн 4 удаагийн лайваар танилцуулна. За мөн манай маркетингаас бол бас зураг аваад групп өдрөө бид нар бас зураг болон үн гээд гүйл гээд бүх мэдээллийг оруулаад бол постлдог. За тэгээд одоо заруулж байгаа хүнлөө бол тэ худалдан авахар сонирхож байгаа хүмүүс маань бол уцтах шаардлага байхгүй. Манай дээр ирээд үзээд ингээд авах боломжтой байдаг. За худалдан авж байгаа хүмүүсийн одоо давуу тал нь гэхээр эж бүрэн оншилгоо хийсэн автомашин байгаа учраас тэ бас юм сэтгэл ханамжтай, итгэлтэйгээр бас худалдаа авах боломжтой. За хамгийн гол шаардлагууд нь юу байдаг вэ гэхээр нэгдүгээр нь километр ухраагаагүй байх ёстой. За хоёрт бол одоо усан дараагүй байх ёстой. За гуравт бол одоо алан эзэмшигч дамжаагүй байх ёстой. За дөрөвт бол их хэмжээний күзүв засвар дараагүй гэсэн үндсэн шаардлагуудыг бол хангасан автомашиныг бид бүхэн тэг оншилгоо нь одоо тэнцсэн тэнцнийхэн дараа бол бас ингээ үзүүлэнгийн тахимдаа оруулаад зургийг аваад мөн лайв болон одоо пэйж хуцаараа бол сурчлаад ингээд борлуулж өгдөг байгаа. За борлуулалтын одоо шимтгэл бол 1.5% байдаг. За мөн цогцоолын төлбөр бол өдрийн 30 сая төгрөг байгаа. За оншилгооны төлбөр бас тустай бол хийгддэг. За яг энэ автомашины хувьд бол 2020 оны үйлдвэрлэлтэй 2020 онд бол борлуулагдсан. Үнийн хувьд бол 178 сая төгрөг гэж байна. За тэгээ энэ автомашиныг сонирхож байгаа хүмүүсийн хувьд бол урьдчилгаа 20% төлөө сарын 1.4% хүүтэй 5 жилийн хугацаатай Хаан банк болон Хас банкны одоо зээлүүдээр авах боломжтой. За мөн дугаартай автомашиныг бол Нэт Капитал банк ус санхүүгийн байгууллага болон 5 богд финанс банк ус санхүүгийн байгууллагуудаар дамжуулаад мөн урьдчилгаа 20% төлөө сарын 2% хүүтэй 5 жилийн хугацаатай зээлээр бол худалдаа авах боломжтой байдаг. За ийм автомашин байна. За тэгээ LC 200 загвар болон 5-7 RAV 4 далсэрийн автомашин гээд өөрсдийн одоо 5 богд компаниас худалдаа авсан бүхэл автомашина та бүхэн манай дээр авчраад бас борлуулах боломжтой. За мөн цахиалгын хувьд бол LC 300 загвар дээр 267-200, 277-500, 293-900 гэсэн 3 одоо загвар дээр бол бид бүхэн 100% төлөлтөөр бол цахиалга авагдчих байна. За Prado 150 дээр бол одоо 4000 мотортой шин одоо шин 4000 та бол өмнө ирж агаад одоо 18 оноос хойш бол ирэхгүй байж байгаад одоо бол шинээр ирж байгаа 184 сая 500 мянган төгрөгийн үнэтэй 4000 та Prado дээр 100% төлөлтөөр 6 дугаар сард ирэх автомашин цахиалга өгөх боломжтой байж байна. За Prado-гийн хувьд бол дизел 2800 сингл турботой 174 сая 600 мянган төгрөгийн үнэтэй автомашин болон петрол 4000-тай 184 сая 500 мянгасан хоёр одоо загвар дээр бол цахиалга авагдаж байна. За LC 300 дээр бол Vex загварууд болон ZX загвар дээр бол 100% төлөлтөөр бол цахиалга авагдаж байна. За ирэх хугацааны хувьд бол тэ 9 10
11 сар гээд 8 9 10 11 сар гээд ингээд хуваарлагдаад бол явнаа. Тэгэхээр эдгээр автомашинууд дээр за Mirage, Quadra ягаад 100% юм бэ гэж байна. За 100% одоо тий тэгэхээр төлөлтөөр яагаад цахиалга авч байгаа вэ гэхээр нэгдүгээр нь бол одоо бага хувийн урьдчилгаатай ингээд цахиалга авах гэхлээр автомашины нийлүүлэлт маань бол бага байгаа. За тэгэхээр бол одоо бага хувийн урьдчилгаатай авахлээр маш олон хүнээс цахиалга авагддаг. За эргээд энийга нийлүүлж чадахгүй байх юм эрсдэл үүсдэг учраас тий автомашиныхаа тоо нийлүүлэгдэж байгаа одоо тий нийлүүлэлтээс хамаарч бол бид бүхэн одоо 100% төлөлтөөр бол цахиалга авч байна. За нийлүүлэлт бол одоо харьцангуй бага байгаа учраас ийм шаардлагыг тавиад ингээд цөөн тооны хүмүүсийг одоо автомашинтай болгохоор бол зорж байна. Машины одоо нийлүүлэлт хангалттай болоод тий манад нөөц бүртээд ингээд борлуулагдах боломжтой болчих юм бол бид нар заавал 100% гэхгүйгээр мэдээж хэрэг агуулгатай тавиад ингээд зарах одоо боломж болцоо бүртгэл юм бол заавал урьдчилгаа төлбөр авахгүйгээр бас ажилнаа. За өмнө бас тийм байсан байгаа тий. За шин загвартай холбоотойгоор бол одоо нийлүүлэлт бол багассан. Тэгээ нийлүүлэлтийн хомсдол бол үүссэн. За ковидтай холбоотойгоор бас зарим нэг саруудад бүр нийлүүлэгдээгүй ч юм уу тий. Иймэрхүү асуудлууд бол байгаа. За тэрнээс бол одоо нийлүүлэлт сайн байх юм бол бид бүхэн хүн болгоныг л одоо машинтай болохын төлөө зээлийн нөхцлүүдээ бол сайжруулад ингээд ажилнаа. За Prado болон Elsie 300 загварууд дээр бол 100% төлөлттэйгээр цахиалга авч байна. За мөн Dalseri автомашинууд дээр бас 100% төлөлттэйгээр бол цахиалга авч байна. За 4 5 сард ирэх RAV 4 дээр бол одоо урьдчилгаа 20% төлөө та цахиалга өгөх боломжтой. За RAV 4 бол дотроо одоо тоноглын ялгаатай, хөдөлгүүрийн ялгаатай бас юм сонголтууд бол байж байгаа. Энгийн бензин одоо 20 хөдөлгүүртэй загварын хувьд бол 110 сая 700 мянга, 137 сая 200 мянга гэсэн одоо тоноглын ялгаатай хай болон медиум загваруудыг бол нийлүүлж байна. За хай загвар дээр хай медиум загвар 5 сард ирэх дээр бол одоо хар, сувдан цагаан, хай загвар дээр бол улаан өнгийн сонголт бол 5 сард ирэх автомашин дээр бол байна. За хөдөлгөөрийн хувьд бол 2500 хабрид одоо цахилгаан мотор хосолсон загвар дээр бол 147 сая 600 мянга дээр бол улаан өнгийн сонголт бол байна. 5 сард ирэх автомашин дээр тий. За тэгээ шинэ автомашин дээр бол зээлийн нөхцөл нь хас банкн дээр сарын одоо 1.1% хүүтэй 8 жилийн хугацаатай урьдчилгаа 10% төлөөд бол цахиалга өгөх боломжтой байж байгаа. Цахиалгын журам нь бол одоо тий цахиалгын журам нь бол машины загвараас хамаарат 20% төлөлттэй зарим загварууд байхад 100% төлөлттэй зарим загварууд бол байна. За манахаас бол 5 дугаар сард ирэх RAV 4 дээр урьдчилгаа 20% төлөө цахиалга авч байна. За мөн Hiace автобус 16-ны судалтай автобусн дээр бол бас 20% төлөлтөөр цахиалга авч байна. За мөн Granue гээд одоо Hiace-ийн 5 дугаартай 6-ны судалтай Alphard-ыг орлох үе зэм автомашин байгаа. Тэгэхээр Alphard-тай дүүцгүүцийн загвар дээр бас урьдчилгаа 20% авч байна. Үнийн хувьд бол 156 сая 400 мянган төгрөг гэж байна. За мөн Hilux дээр бас 5 сард ирэхний хар сар л өнгөтэй Hilux байгаа. Тэрэн дээр бас цахиалга авна. За Dalseri автомашинууд дээр бол 6 болон 7 дугаар сард ирэх. За Prado дээр мөн адил 6 болон 7 дугаар сард ирэх автомашинууд дээр 100% төлөлтөөр цахиалга авч байна. За тэгээд цахиалгатай холбоотой сонигч байгаа автомашинтайгаа холбоотой дэлгэрэнгүй мэдээллийг лайвын дээр гарч байгаа хоёр утруу холбогдоод авах боломжтой. За ингээ манай Toyota Q дээр байгаа ганцхан ширхэг яг оншилгоон тэнцээд бол ороод ирсэн. RX 350-ыг бол танилцуулах гэж байна. За тэгээ RX 350-ийн хувьд бол хөдөлгүүрийн багтаамж нь 3500 cc-тэй, урагшаагаа бол 8 шатлалт автомат одоо хурдны харьцагтай ийм загвар байгаа. За өрүүлийн аппарат бол автомат ажиллагаатай. За ерөн гартаа учраас тий явдал зөөлхөн. За дээр нь бол одоо өрүүлийн аппарат маань өөр автомат учраас маш гоё
өрүүл зөөлхөнтэй байдаг. За газраас тэнхлэг хүртэл бол өндрийн хэмжээ нь бол тэ 22 см-ийн өндөртэй. За ер нь бол ингээ харж байгаа хэрэг тэ нүүрний сэдэг бол одоо хамгийн сүүлийн шинчлэгдсэн загвараараа за нүүрний сэдгийг бол харж байгаа бох. Хамгийн сүүлийн одоо шинчилэл хийгдсэн 20 оны загвар гэж бол явж байгаа. За гэрэл бас одоо daylight гэрэл маань бол ийм цагаан өнгийн сүүн тусгалтай болж бол өөрчлөгдсөн. За гэрэл бол маш гоё. За мөн тэгээ тохионы гэрлүүд маань бол анивчтай байж байна. За мөн гурван салаа гэрэлтэй байж байгаа. За доотлын хэсгийн одоо нэмэлт гэрэл бол бас ийм одоо кантон загвартай болж өгснөөр харагцсан үед бол маш гоё юм шинэлэг болж өгсөн гэж хэлж болох нэ. За ийм гоё одоо daylight гэрэл бол сүүн болж өгсөн байна. За гурван салаа гэрэл бол led гэрэл байж байна. Доотлын одоо гэрэл бол бас юм кантон загвартай болоод за хамгийн доотлын одоо илгэвч хэсгээр бол бас юм саарл оруулга оруулж өгснөөрөө мөнгөлөг саарл өнгийн оруулга оруулж өгснөөрөө авто машины бас харагдсан өнгө үзмжийн хувьд бол маш гоё юм шинэлэг тэ загвар шинчлэгдсэн юм шиг ерөнхийдөө харагдаж байгаа баха. За ингээм хамгийн сүүлийн одоо фейслифт хийгдсэн RX350-ыг бол танилцуулж байна. За обуудны хэмжээ бол 18 инчтэй. За нийт уртын хэмжээ нь бол одоо 4 м 890 см-ийн урттай. Нийт уртын хэмжээ нь бол 4.8 тий. За мөн өргөний хэмжээ нь бол 1 м 895 см, өндрийн хэмжээ нь бол 1 720 см бол байна. За тэгээд газраас тэнхлэг хүртэлх зай нь бол 16.4 см байж байна. За тэгээд за шатхууны савны багтаамж нь бол 73 литр. RX350 дээр 73 литрийн багтаамжтай. Кропны шатал нь урагшаага 8 болж өгч байгаа. За ийм. За обуудны хувьд бол тий 18 инчийн хар оруулах бүх юм маш гоё юм. Одоо обуудтай байж байна. За нэмэлтээр бол Бристоны одоо өвлийн дугауг бол сойрлуулсан байж байна. За толин дээр бас тохионы гэрлүүд бол анивчж байна. За мөн цонхны дээд ирмэгээр бол никл оруулах. За голын энэ багны хэсэг бол маш гоё юм. Глосс учраас тий харагдцсан хувьд бол маш гоё өнгөлөг бол харагддаг. За гадны өнгийг бол та бүхэн анзаарч авах тий шоколадн бар өнгөтэй. Дотор салоны хувьд бол цайвар шаргал өнгийн салонтай. За арийн гэрлний загвар бас өмнөх загвараас баг зэрэг өөр байгаа. За тий гэрлний одоо тий тохион урсах хэлбэр за загвар дизайны нь бол бас ингээд харуулж байна. За ийм загвар байна. Тэгээ үнийн хувьд бол 178 сая төгрөг гэж байгаа. 2020 оны үйлдвэрлэлтэй 2020 онд бол манахаас борлуулагдсан ердөөсөө 18 мянган км-ийг гүйлттэй ийм автомашин байна. За гэрлүүдээ буцаагаад унтраач. За салууны дотор талын хэсэг рүү орцгоё. Салууны дотор хэсэг нь бол одоо цайвар шаргал өнгийн арсан одоо орвулгуудтай. За суудлыг бол гурван түвшинд бол сануулна. За мөн одоо дүүбэн хэсэг нь бол ийм хар саарл өнгийн дүүбэн орвулгатай. За дүүбний төрлийг бас сонгож болдог байгаа. За мөн бас энэ хэсгээр бас ингээд саарл орвулга орулж ирээд хаалганы бариул хэсэг маань бол ийм никл байгаа ганцаарж байгаа хэрэг. Ингээд хаалганы бас татар талын хэсэг харагдцсан үед бол маш гоё өнгөлөг бол харагдчих байгаа. За тэгээ суудлууд бол одоо хаалж өгөн уртлын ер суудл бол хална хөрн. За тэгээ суудлаа өндөрлөж намсгах бол боломжтой. Суудлын тохируулга маань бол автомат. Тэгээд суудлын уртлын хэр суудл маань бол хална хөрн. За мөн нүгээр за өрүүл халаагч бол харагдчих байна. За мөн багажны хаалганы тохиргоо. За мөн одоо километрийн заалта тий шилрүүгээ тусгадаг одоо товчлоор бол харагдчих байна. За мөн жолооны одоо өрүүлийн тохиргоо бол тий автоматар бол хийгддэг.
За тэгээд одоо trip, за мөн хянах самбарын гэрлийн одоо тохируулах хэсэг бол харагдаж байна. За хөгжмийн хувьд бол 9 speaker бүхий одоо хөгжимтэй. За өрүүлийн баруун болон зүүн гар талуудад бол удирдлагууд харагдаж байна. За энэ бас нөгөө cruise control ажилуулж явах үед болон механик одоо механикаар араага тохируулж явах үед бол бас ингээд араага нэмж хасах юм тохируулгатай. Байна уу лайв хийж байна. Эргээ залгая. За юм байж байна. За шатхууны савны багтаамж нь бол 73 литр гэсэн байгаа. За ингээ өрүүлийн баруун зүүн гартлын удирдлагууд харагдаж байна. За хянах самбарын одоо максимум километрийн хэмжээ нь бол 260 км цаг гэд одоо цаг хүртэл бол хурдлах боломжтой гэхээр маш гоё одоо хурд хүч авахтаа сайн. За дээр нь бол дөрөн дугуй тогтлогчтой учраас те хэрваргийн зам дээр бол одоо тулах чадварын хувьд бол тутахгүй. А гэхдээ бол яг ихэнхдээ одоо RX-ийг бол бүсгүйчүүд маань ундаг те. А гэхдээ одоо те лагер за манай Монголын нөхцөлд бол лагер гээд одоо шавар шавхаатай замаар явах бол тохиолдол нилээдгүй байдаг. За энэ үед бол одоо шаруултын эсрэг систем байж байна. Төвийн дифференциал цоочлогч байж байна. За мөн явж байгаа замаасаа хамаарат эко нормал спорт гэд бас жолоодлогын гормоо бол тохируулж болж байна. За мөн одоо дэлгэцийн удирдлага бол харагдаж байна тийм ээ. Дэлгэцээ бол бас ингээд тоочор бол удирдах бол боломжтой. Тэгээ үндсэн меню бас энд ингээд харагдаж байна тийм ээ. Үндсэн меню, за аудио, тэгээд фон, сетап, за климат гэд ингээд тохируулгад бол харагдаж байна. За ингээ хэдүүлээ аудио хэсэг руу нас орч үзье тийм ээ. За FM радио. За манахаас бас зарагж байгаа автомашинуудын бас нэг давуу тал нь гэхээр яг одоо Японд ч юм уу тийм автомашинуудын одоо FM нь бол таардгүй байдаг. Тэгэхээр манахаас бас ингээ борлуулагдж байгаа автомашинуудын маань бол FM нь бол шууд ингээ таарах бол таардаг гэж байна. FM радио гэж байна. За CD уншигч харагдаж байна. За USB болон Bluetooth дээр бас утсаа холбох боломжтой. Хэрвээ та Android утсаа ашигладаг бол бас энэ Miracast гэдэг аппликейшнийг бол татаж аваад гар утсны дэлгэцээ бол mirror хийх бол боломжтой байж байна. За мөн хэрвээ та iPhone ашигладаг бол USB залгуураараа гар утсны дэлгэцээ бас холбох боломжтой. CarPlay-тэй бол байж байгаа. Сүүлийн үеийн автомашинууд маань бол Miracast болон CarPlay-тэй болж өгсөн байж байна. За энд бас утсаа wireless-аар цэнэглэх юм боломжтой. Гар утсны бас юм одоо wireless цэнэглэгч бол харагдаж байна. За ингээ утсаа шууд ингээд одоо тий янз бүрийн холболт ашиглахгүйгээр бол цэнэглэх бол боломжтой. За CD уншигч бол харагдаж байна. За мөн FM радио гэдэг Bluetooth гэд бүх төрлийн холболтуудыг бол дэмждэг. За 2.1 ампрын USB залгуурууд бол бас харагдаж байна. За энд бас 12-ийн одоо залгуур ээж байна. MP холбогдох боломжтой тий. За манайх шиг бас юм төгжрлийн үед бол энэ хоол гэд товчлуур маань бол одоо маш хэрэгтэй байдаг тий. Энэ маань бол суудлын бүсээ зөөсөн үед бас ажилладаг байгаа гэдгийг дуулгая. За хоол товчлуурыг идэвхжүүлснээрээ одоо төгжрлийн үед бол заавал байнга тормзон дээр хөлөө гიშгэхгүйгээр одоо хаац гიშгэхээр яваад цогсны дараа хоол доо идэвхжүүлэхээр одоо автомашин хаац гიშгэтэл явдаггүй. Ингээ энэ хооронд бол хөлөө амраах бол бүрэн боломжтой юм. Хоол гэд бол товчлуур бол харагдаж байна. За мөн суудлууд маань бол хална хөрн. За энд бол утасны тавир, ундаа усны тавируд бол харагдаж байна. За ингээ иж бүрэн тоноглолттой. За уртлын толин дээр бас энэ одоо гэлба буруулагч бол харагдаж байна. За ингээ гэлба буруулагчтай. За мөн бороо цас одоо автомат мэдрэгч бол харагдаж байна. За тэгээ уртлын хэсэгт одоо тайм салааны гэрлүүд нь юм хөрхөн тооч цагаан өнгийн лед тусгалтай юм тооч гэрлүүдтэй ингээ унтраач. За тэгээд мэдээч хэрэг лүгтэй. За уртлын ирс судал маань бол хална хөрн. Тэгээд Lexus загварын бас нэг гоё юм нь болохоор суудлын арьс марсн арьс нь бол бас маш гоё. Одоо сайн чанарын зузаан арьстай байдаг гэдгээрээ бас давуу талтай юм болов.
тэгээ хөгжмийн дийлгэц бол өмнөх загвараасаа байршлын хувьд бол наашаага болсон. За хэдүүлээ бас эндээс нөгөө манайхны хамгийн их асуудаг асуултын нэг бол зарцуулалт нь хэр зэрэг вэ гэдээ асуудаг тий бензин зарцуулалт. Тэгэхээр бензиний зарцуулалт нь яг энэ авто машины хувьд хэд байсан бэ гэхээр 100д бол 15.8 мэдчихсэн байна. За эндээс бол одоо нөгөө автоматар хяндаг учраас тий шулуун замд бол арай одоо бага иддэг байхад одоо хотод дотор арай их хэдээр ингээд унтчлагтаад бол гардаг байгаа шүү. 2020 оны үйлдвэрлэлтэй 2020 онд бол таван богдоос борлуулагдсан ийм 18,000 км-ийн гүйлттэй RX 350 бол нэг ширхэг бол байна. За үний хувьд бол 178 сая төгрөг гэж байна. Тэгээ та бүхэн маань сонирхож байвал замын цагтагийн баруун талд манай таван бог Toyota төв дээр хурж ирээд үзэх бол үзэх за хүсвэл бас гадна талбайд гаргаад унж үзэх бол бүрэн боломжтой ийм авто машин байна. За 2 дугаар игнэний хэсгийг хэлүүлээ бас орж сонирхцгаая тий. 2 дугаар игнэний за арын хэсэг дээр бол арын судлууд дээр бол бас харьцангуй одоо цэвэрхэн за ер нь бол хүн бараг одоо сууж идэлж хэрэглээгүй болов гэмээр гоё цэвэрхэн бол харагдчихвэн. За хойдолтой бас одоо нэмэлтээр шалгавч бол тавьсан байна. За арын одоо парны тохируулах хэсэг харагдчихвэн. За тэгээд 2.1 амперийн одоо 2 ширхэг USB залгуур байна. За тэгээд арын судлууд дээр бол одоо тий Esofix хүүхдийн судал одоо бэхлэх зориулалтын юм одоо когцоонууд нь бол харагдчихээн. За мөн голын хэсэг дээр бол тий тохоон төшлөг за ундаа усны тавирууд бол харагдчихээн. За мөн зарим автомашин дээр бас тохоон төшлөг нь яг гоё таардгүй RX-ийнх бол одоо яг надад бол яг гоё таарад идэв. Тэгэхээр яг дондож өндөртэй хүмүүст бол яг стандартын дагуу хийсэн байх юм болоо гэж бодож байна. За тэгээ мана дээр ирээд үзээд ингээд хүсэл бас энэ автомашин маань дугаартай автомашин байгаа учраас тий оншилгааны бүх хэсэгтээ танилцаад хүсэл бас манай гадна талбай дээр бас тест драйв хийх боломжтой байгаа шүү. За ийм автомашин байна. Тэгээд за камер бол зөвхөн ухрахын камертай байж байгаа. За хэдүүлээ багажны хаалгыг нь сонголгож үзье те. Камер нь бол эндээ харагдчихээн те. Камер бол зөвхөн ухрахын камертай. За багажны хаалга бол ингээ автоматар дангадаг. За багажн дээрээс бас хаалгаа цоочлох боломжтой. Таван хаалга бол тавуулаа одоо мэдрэгчтэй автоматар бол цоочлох боломжтой байж байна. За мөн арын хэсгээр ингээд юм ачсан үедээ бол бас одоо ингээд хөшгийн татаад бол хаачих боломжтой. За ни ялангуяа нөгөө бүсгүйчүүд маань бол ингээд хувц хунаар тэгэл одоо хүүхдийн юмнууд хаал хүмс гэл ерөөсөө бүх юмаа ингээд хийгээд ингээд бүтээчих юм бол бас ар сууж байгаа хүмүүс илүү тав тухтай илүү гоё юм цэвэрхэн харагдах юм уу? За тэгээд үйлдвэрлэсээ бол ийм хевсэнцэртэй ирдэг. Тэгээд хевсэнцрээ нь бол дивсцэн байж байна. За хевсэнцэр бол маш гоё ийм цэвэрхэн байгааг анзаарч байгаа байх. За мөн галын хорн эндээ байж байна. За арын хэсэгт бас хөргөн гэрэлтэй. За мөн эндээ бас одоо жижигхан ууттай өнхрөөд идэг жишээ нь бөмбөг ч юм уу те уутанд хийгээд бас энд нь өлөгчөх боломжтой. Даацын хувьд бол 3 кг ийм хөөрхөн өлгөөр бол харагдчих байна. За магтгүй одоо шингэн одоо те сүү юм уу тараг ч юм уу те бас аваад шууд энэ хойноо тавьчихдаг бас асгарчвал хэцүү. Тэгэхээр одоо тийм хүнсний зүйлсээ бас ингээд өлөгчүүл бас асгаршгүй гойчгүй. За ер нь бол цагаан үедээ бас одоо автомашин дотор гойчсон үед бас үнэр нь арилдгүй жоохон хэцүү байдаг. Тэгэхээр бас ингээд аваа явахад илүү тохиромжтой юм болоо гэж бодож байна. За энэ цапаас дугуй бол харагдчихээн. Тэгээ цапаас бол аваарын шар гэж нэрлдэг. Тэгээд өөрийнх нь хоёр гурвалжин урд тойлтой дугуй салхитай тавьдаг ослын гурвалжин. За багчнууд нь бол байгаа. За ийм сайхан автомашин байна. 2020 оны үйлдвэрлэлтэй 2020 онд бол борлуулагдсан ийм автомашин байна.
За үний хувьд бол 178 сая төгрөг гэж байна. Орчлохоо 20% төлөөд хаан банкны сарын 1.4% хүүтэй 5 жилийн хугацаатай зээлэр бол авах боломжтой. За мөн хөсвөл та бас Tambog Finance болон Net Capital банк ус санхүүгийн байгууллагуудаар дамжуулаад орчлохоо 20% төлөө сарын 1.4% хүүтэй 5 жилийн хугацаатай зээлэр банк усаар бол орчлохоо 20% төлөөд сарын 2% хүүтэй зээлийг бол авах боломжтой байгаа шүү. За ингээд оншилгоо болон бүх мэдээллүүдийн бол манай дээр ирээд үзэх боломжтой. За манай дээр бас манай хаан банк болон одоо банк ус санхүүгийн байгууллагын мэдээллүүдийг аваад ингээд зээлээ судлуулад худалдаа авах бол боломжтой байна. 2020 оны үйлдвэрлэлтэй 2020 оны одоо 18,000 км гүйлттэй юм боронгийн RX 350 бол манай дээр бэлэн байж байна. Тэгээ та бүхэн маань сонирхож байвал замын цагтагийн барамтал Tambog Toyota төв дээр бас ирээд үзээд худалдаа авалтаа хийгэрэй гэж хэлмээр байна. За шинэ автомашин дээр бол бид бүхэн Хас банкны сарын 1.1% хүүтэй 8 жилийн хугацаатай бизнесийн орлоготой бол 8 жилийн хугацаатай зээлийг бол олгож байгаа. Тэгэхээр хэдүүлээ сарын төлөлтийн бас эндээс тооцоолж үзэх бол боломжтой. За шинэ автомашин дээр болохоор бид нар LC 300 загвар, Prado загвар, RAV4, Hiace, Granua гэдэг автомашинууд дээр бол захиалга авч байгаа. Захиалгын журам нь өөр, зээлийн журам нь бас өөр байгаа. За автомашина захиалгахтаа 100% төлчөөд машина ирэх үед нь бол бас зээлээр авах боломжтой. Зээлийн нөхцөл нь урьдчилгаа 10% төлөө сарын одоо 1.1% хүүтэй 8 жилийн хугацаатай зээлийг бол авах боломжтой байдаг. За хэдүүлээ эн дээр одоо RAV 4 урчлагаа жишээ та 20% төлөөд петрол одоо HV петрол хай загварыг сонгож худалдан авлаа гэж бодоход сарын төлөлийн хэдүүлээ тооцч үзье тийм ээ 146 сая 300 мянган төгрөний үнэтэй урчлагаа 10% буюу 14 сая 630 мянгаыг төлөөд худалдаа авах сарын төлөлт нь 4-4 жилээр хуваагддаг байж байгаа. За Prado, RX, Hiace, Granua гэдэг автомашинууд дээр бол эхний 4 жил нь өндөр төлөлттэй, сүүлийн 4 жил нь одоо бага төлөлттэйгээр хуваарилдаг байгаа. За жишээ нь урьдчилгаа хэдүүлээ 30% төлчих юм бол сарын төлөлт нь ингээд бас шал өөр болж орж ирдэг. 2 сая 131,000 голж байна. Мөн сүүлийнх нь болохоор 880,000 голоод ингээд өөрчлөгдөж байна. За хэдүүлээ тэгвэл юун дээр LC 300 загвар дээр бас тооцоолж үзье тийм ээ. За LC 300 загварын хамгийн өндөр үн за VX дизель хай дээр тооцож үзье. За энэ дээр үнэн жоохон буруу байгаа учраас тийм ээ. ZX дээр тооцож үзье тийм ээ. 293 сая 900 мянган төгрөгийн үнэтэй. За ингээд энэ загвар дээр жишээ нь та 29 сая 390 мянган төгрөг төлөө тах бас сарын төлөлт нь тогтмол 4 сая 655 мянгаыг 8 жилийн хугацаанд төлөх боломжтой байна. За хэдүүлээ урьдчилгаа төлбөрөө 50% болгож өөрчлөх юм бол сарын төлөлт нь 2 сая 586 мянга болно. За урьдчилгаа төлбөрөө өндөр төлснөөрөө одоо таны сард төлөгдөх одоо төлбөр тий зээлийн ачаал нь бол багасна. Зээлийн хүү бол тогтмол байгаа. Бизнесийн орлоготой бол 8 жилийн хугацаатайгаар ингээд худалдаа авалтаа хийнэ. За ингээд та уг мэдээлэл хэрвээ танд таалагдах юм бол үргэлжлүүлээд ингээд зээлийн одоо тий эдийн засагчтай холбогдох бол боломжтой. За манай дээр бол Хас банкны эдийн засагч маань өглөөсөөс орой 18 цаг хүртэл 7 өдрийн 7 өдрийн турш бол ажиллаж байна. За оргил болог шинэ оны 300-ийн захиалга авах вэ гэж байна. За 22 оны LC 300 VX дизель хай болон VX петрол хай за ZX гэх загваруудаар бол захиалга авагдаж байгаа шүү. 100% төлөлттэйгээр та захиалга бол өөх боломжтой. Оргил болог ярилцагч маань лайвын дараа бол 95.55.55 болон 95.11.55.55 гэсэн хоёр утас руу холбогдоод захиалга өөх бүрэн боломжтой. За манайх бол дөрвөн загвар дээр бол захиалга авагдаж байна. За ирэх хугацаанаас хамаарат бол өөр өөр байгаа. Дизель дээр бол хоёр загвар байгаа. GXR 227 сая 800 мянга, VX хай 267 сая 200 мянга. За мөн петрол загвар дээр бол хоёр одоо төрөл байгаа. За петрол загварын хувьд бол VX хай 277 500, ZX загвар 293 сая 900 мянга төгрөний үнэтэй загварууд дээр захиалга авч байна. За үргэлжлүүлээд манай ундрам лайв байна.
За сайн бацхан уу бүгд өдрийн мэнд хүргэе. Үргэлжлүүлээд хэдүүлээс энэ ирж буй сарууд дээр захиалах боломжтой автомашинууд мэдээлэл хүргэе гэж бодож байна. За яг одоогийн байдлаар бол агуулга цоошин автомашин байхгүй байгааг та бүхэн харж байгаа. За ер нь энэ ондоо бол дандаа автомашинууд маань бол захиалгаар ирж явхаар харагдаж байна. За захиалах боломжтой сул автомашинуудыг бас танилцуулъя. За автомашин бүхний загвараас нь шалтгаалаад за ямар ямар автомашин дээр за 20% болон 100% урьдчилгаа төлөх боломжтойг бол одоо танилцуулаад явъя. За яг одоогийн байдлаар бол бусад загварууд дээр гэж хэлэхээр за загварууд дээр 20%-аас 100% хүртэлх урьдчилгаатай байгаа. За эдгээрийг нас шууд ингээд хараалаад явчихъя. За манай дээр бол ийм чи. За яг одоо энэ харагдж байгаа загварууд бол 4-р сард захиалах боломжтой загварууд байгаа. За энэ шаардлалтнууд нь бол бүгдээрээ 100% ха төлбөрийг төлчихсэн байгаа загварууд. За харин энэ цагаан багаанууд нь 20% болон мөн түүнээс дээш одоо төлбөрөө төлөө захиалсан байгаа загварууд байна. За би энэ дээр жоохон тодруулсан байгааг та бүхэн харж байгаа. За энэ бол Toyota RAV4 бензин медиум загвар байгаа. За энэ манд 4-р сард ирнэ. 2022 оны за энэ дээр харагдаж байна те. 2022 оны 20-р сарын үйлдвэрлэлт байна. За үнийн дүнгийн хувьд бол 110 сая 700 мянган төгрөний үнэтэй хар хөх өнгөтэй шаргал судалтай ийм загвар байгаа. За энэ дээр бол та бүхэн сонирч байгаа юм бол урьдчилгаа 20% нь буюу нэг 22 сая 200 мянган төгрөг төлөөд ингээд захиалах боломжтой байна 4-р сар дээр. За RAV4-ийн хэдүүлээс зургийг харчээ. За яагаад гэвэл яг одоогоор л үзүүлэх бэлэн загвар байхгүй учраас ингээд зургийг харуулъя гэж бодож байна. За яг энэ харагдаж байгаа маань бензин медиум загвар байгаа. За сайн хэлсэн хар хөх өнгөтэй. За энэ маань л за их гэрлээ үүдийм. За бензин медиум загвар бол томгийн хувьд л гайгүй. Жишээлбэл энгийн даун судалтай, за дээрээс нь ухрын камертай, хөвчөмтэй, за тэгээд люк байхгүй. За урдаа мэдрэгчгүй мөртлөө хойно бол одоо 200 мэдрэгчтэй ийм загвар байгаа. 400 мэдрэгчтэй. За үнийн дүнгийн хувьд бол 110 сая 700 мянган төгрөний үнэтэй ийм электронос амбартай ерөнхийдөө нэлээд тоног сайтай болоод хүрээд ирж байгаа. За энэ дээр харж авах юм бол одоо цахилгаан кардан болон хоолт систем, за эко нормал спорт гэх мэт одоо замын сонголтууд бол нэмэлтээр ороод ирдэг. За хойно одоо тээшнийхээ хэсэгт бол нөөц дугуйгаа өрчтэй. За старт инжин товчлуурттайгаас гадна смарт хөлхөртэй ийм автомашин байгаа. За ерөнхий загвар нь бол ийм. За яг энэ загвар дээрээс та бүхэн хар хөх өнгөтэй. За 4 сар дээр бол захиалах боломжтой байна. За урдаа хөтлөгчтэй 2.0 бензин хөдөлгөөртэй шатхан зарцуулт бол багтай. За маш гоё загвартай ийм автомашин байна. За энэ дээр бол захиалга өгөх боломжтой байна. За мөн түүнээс гадна хэвлэлээ юуг нь харч 5-р сард ирэхийг харъя. За 5 сар дээр болохоор бензин медиум загвар дээр үнийн сонголт хувьд бол 2 сонголт гараад ирж байна. Одтаар болон одоо сувдан цагаан үнийн сонголт бол байна. За мөн дээрэс нь шаргал судалтай болон хар судалтай гэсэн үнийн сонголтууд бас давхар байна. За мөн түүнээс гадна за бензин хай буюу 4 дугуй хөтлөгчтэй загвар гэж байгаа. За тэрэн дээр бол улаан өнгөтэй шаргал судалтай 137 сая 300 мянган төгрөний үнэтэйгээр бол захиалах боломжтой байна. За EV хай буюу hybrid хай загвараас мөн одоо улаан өнгөтэй шаргал судалтайг захиалах боломжтой байна. За мөн бусад загварын хувьд бол за энд харагдаж байгаачлан Toyota Hiace 16 оны судал автобус бол мөн захиалах боломжтой. За дээрэс нь Toyota Granio загвар байгаа. За Granio-гийн хувьд бол одоо хар өнгөтэй болон шаргал судалтай хар судалтай үнийн сонголтуудтай бол байна. За эдгээр загвараас захиалах боломжтой байна. За лайвын дараа уцруу нэргээ залах учраас та бүхэн түр хүлээгээд байж агаарай. За эндээс за тэгээ хэдүүлээс хойно цэсүр үйлчлэхнийхаа төвөөр ороод асууч
За дуган боловсролтой орё гэж бодож байна. За одоо илэрэл солигдож байгаатай холбоотой хүмүүс маань бол өвлийн дугаага нүцсэндөө хямралтайгаа дээр нь худалдаа авалт хийх боломжтой байна. За мөн зуны бүх замын дугуй гэж хэлдэг. За ер нь бол дулаараад ирэхээр манайхан зун одоо зуны бүх замын дугуйнуудаа аваад хөдөө орон нутгаар аялах тийм ээ иймэрхүү одоо хочирсан дугуйнууд бол солигдөг байгаа. За дугуйн борлуулалтын альбом дээр бол манай Bridgestone-ийн Blizzak брэндийн зөвлийн дугуйнууд, за мөн Түлэрэйти зуны бүх замын дугуйнууд гэх мэт сонголттойгоор бас дугуйнуудаа л борлуулдаг. Тэгэхээр за дугуйн борлуулалтын дээр яг одоо бэлэн борлуулагдчихж байгаа ямар ямар заг үрийн одоо дугуйнууд байгааг хэллээс харъя. За үнийн дүнгийн мэдээллийг бас авъя. Та бүхэн бас өөрсдийнхөө автомашин дээр нь хэрэгцээ шаардлагатай байгаа дугуйнууд байх юм бол одоо мөн асуугаад ингээд явах боломжтой байна. За түүний дараа цэсрүүлшхний төв, за сэлбэг зэрэг дээр ороод ямар ямар одоо сэлбэгүүд хямдралтай хөдөлгөгдөж байгаа гэх мэт мэдээллүүдийг нь бол хөргийа. За энэ дээр болохоор сая харуулсанчлаа. За зүгээр зүгээр би эндээс харуулчих харуулчих. Аха. Хийх юм байгаа. Цамаа байгаа мó. Аа анцт. За яах вэ? Аха. За энэ дээр бол өвсгийн бас цөөхөн хэдэн дугуйнууд үлдсэн байгаа. За одоо бас өвлийн Blizzak-ийн дугуйнууд бас ирчихсэн. Мөн дээрээс нь зөв юм байна та. За надад нэг дугуйнуудын үн ярьцмаар хэдэн мэдээлэлүүдийг өгөөд явж тэхүү. Өвлийн дугуйнууд хямралтай байгаа мөн үү? Аа, үгүй, ер нь бол хямраагүй. Ер нь анхнаас нь эхлээд нөгөө хуучин зах зээлийн үнийг бодвол 720-оор ирсэн шүү дээ. Одоо жишээ нь 285. Тэгэд энийг болиулаа 630 мянган. 620 мянган төгрөгөөр ер нь бол хэрэглэгчтэй аль болох хямд үнийг тавих зорж байгаа манайх. Өвлийн дугуйн дээр за 285 60.18-аас гадна 285 65.17. Ер нь бол хэрэгцээтэй гэсэн жиг банклын бүхэл аврын жип банклын машин дугуй байгаа даа. Ер нь бол асуугаад ирэх байхгүй. За энэний үн хэд гэж байгаа 285 52 гэдэг. Одоо энэ чинь Урбан болоод 5-7 болоод G класс. Ер нь бол 20-той Range Rover ч байсан болно. 20-той ийм тавигдаг машинууд таарна. Энэ ширхэг. Нэрэ G-нүүд ирээд байдаг. Энийг авах гэж ирд юм бэ те. За Range-д бас Range Rover загваруудаас энэ дугуй хийж болох юм биш те. Үнэн хэд гэж байгаа юулаа? Энэ 800 мянган төгрөг зар гэж байгаа юм шиг. 800 мянга. За өөр ишээ. За ишээ. Загваруудын хуулаа харъя. Сайн мэдээж 285 70.17 гэдэг. Энэ 17-той том айцмаар байна шүү дээ. 200 тавьж болох тийм. 200 өвлийн дугаан үнэн хэд гэж аалаа? Энэ болохоор 670 мянган төгрөгөөр зарагч байгаа. 285 70.17 гэдэг байж болдог гоё том айцмаар нь. 17-той одоо жишээ нь JX-аар ер нь 17-той обуттай 200 марки машинууд чинь 5-7 байсан ч болдог шүү дээ. 17-той обуттай. Энийг гой үн тоноглоод өндөрлөж тавиг үлийн дугуй тавьдаг байгаа. Энэ дугуй маань 670 мянган төгрөгөөр зарагч байгаа юм байна. Нилийн хүлээгдэж байгаа сайхан ирсэн маа шүү дээ тий. Тий. За тэгэл мөн RX RAV 4 харин энэ Jeep Wrangler гэвэл 17, 18, 19, 20 инч жижиг овгийн дугуйнууд байгаа. За одоо нөгөө дулаараад ирэхээр чинь хүмүүс зүйлээрээ хийгээ тавьдаг лөө. Дүүлтрийн ити одоо арай л ер нь болж байгаа л да цаг одоо нэг сарын дараа арайс нэг цас нойтон цас ороод байхгүй болчихсон шүү дээ. Хүмүүс нэг нэмэх гарацтай одоо тэр үед бол дүүлтрийн ити тавьж өгдөг байгаа. Итийн гэсэндээ ер нь бол бүхэл машины дугуун дээр сонголттой байна. За энэ дугуунууд бол нөөцөл нэлээд гайгүй байгаа л юм байна те. Тийм дугуй жоохон ирчихсэн болж байна. Одоо бол нөгөө илгээлээс хамаарах те. Одоо л нөөц юм бүрдсэн байна. Тэгт хүстэй дугуйнууд нь. Бүгд үүсчихсэн. Одоо орд тренд дугуйнд их юм бол 205-аар данс эрүүл. Өшөө 16-тай наваараа жижиг хөтлөр тий. Энэ бүхэл альцмаар байна та. Зөө зөө зөө. Сонирхсан юу асуу. Та жоохон өөрөөс үзэрсэх юм өндөрсөх юм уу? За, өдрийл хав явж байна. За, манахаас ер нь тодорхой мэдээллийг нарматер өгч шиг боллоо. За, 5000 орчим дугуйны нөөцтэй ажиллаж байгаа. Аха.
ер нь бүх төрлийн хэмжээсүүд бол байна да. Ачаал дугаар байгаа юм штэ тий. Бид бол алга байна. Аха. Дугаа солиулах дугуй авах гэсэн хүмүүсээ өгрөөд өмчлүүлээрээ. За баярлаа. За дугуй барилгуулалттай холбогдох утасны хувьд бол 990596 гэсэн дугаар руу холбогдоод мэдээлэл авчлахаар байна. За мөн суурь утас нь бол 7507 тэг гэсэн дугаар байгаа. За эдгээр утаснуудаараас холбогдож мэдээлэл авах боломжтой. За манай зөвшөөрлийн төвийн хувьд бол өглөөний 9-18 цагийн хооронд за 7-ны өдөр бүхэн ажилладаг байгаа. За Toyota-гийн автомашинууд болон за мөн Lexus цагаар автомашинууд дээр засвар үйлчлэхээ мөн дээрээс нь сэлбэгээр бол бүрэн хангаж ажилладаг. За өглөөний 9-18 цагийн хооронд ажиллана. За сэлбэгний хувьд бол яг Toyota-гийн аль биесний сэлбэгүүдийг за худалдаалдаг байгаа. За мөн одоо өмнө нь Tomboy компаниас автомашин худалдаж авсан хүмүүс маань байх юм бол 10% мас хөнгөлтийн картаа сэлбэгээ өнгөлүүлээд авах бүрэн боломжтой байдаг. За яг одоогор сонирч байгаа сэлбэг нь байхгүй байгаа тохиолдолд бол за захиалаад бас авах бүрэн боломжтой байгаа. Сэлбэгтэй холбогдох утас нь 9414444 гэсэн дугаараас холбогдно. За өмнө таван богд компаниас автомашин худалдаж авсан хүмүүс маань байх юм бол яг энэ Toyota-гийн одоо ийм хөнгөлтийн картаараа сэлбэг болон сервис дээр 10% бас хөнгөлөлдөг байгаа шүү. За ийм одоо өмнөх онуудад бол ийм карт хэлбэртэй байж байгаа. Одоо ийм төлхөрний осор болсон байгаа. Тэгэхээр яг энийг сонирч байгаа хүмүүс маань байх юм бол аваагүй хүмүүс маань солиулаад авчих бүрэн боломжтой. За мөн энэ сард бол нэмэлтээр 5% хөнгөлттэй байгаа. Ингээд нийтдээ 15% бас хөнгөлөлт идэх бүрэн боломжтой байгаа юм байна. За одоо та бүхэн одоо хөдөө гадаа автомат автомашин дээр ямар нэгэн сервис үйлчилгээ хэрэгтэй болсон байгаа бол 7577 тиг гэсэн суурь утасруу залгаад цаг аваад үйлчлүүлэх бүрэн боломжтой байна. За манай сэлбэг сервис дээр бол одоо өөр юу байдаг вэ гэхээр за энэ дээр 200-ийн бас юм багц шалавч байгаа юм байна. 428 төгрөний үнэтэй юм шалавч бол байна. За тэгээ та бүхэн цагаа авч үйлшүүлж болно. Мөн дээрээс нэрх юм бол шууд одоо эндээс очир дугаараа аваад үйлчлэхний зөвлөхүү тань одоо автомашины дугаарыг нь дуудаад ямар сервис үйлчлэх авах юм одоо хилдэг байгаа. За энэ лайвын дараа эргэж залгая. За тэгээ хүлээлгийн танхим болон за кофе шофор та бүхэн ултдахтаа үйлчлүүлэх боломжтой. За мөн дээрэс нь олон улсын нислэгийн тээзийг бас захиалах боломжтой юм. Airlink-ийн одоо захиалга бол энэ дээр явагддаг байна. За үйлчлэхний хүлээлгийн зал бол нэлээдгүй манайхс том хүлээлгийн залтай. Дээрэс нь одоо энэ дээр бол массажны сандал, энэ дэлгэц зэрэг дээр та бүхэн одоо тухтай суугаад үйлчлэгийг авах бол бүрэн боломжтой байдаг. За яаралтай уулзалт цуглаан эрхтэй бол магадгүй энэ Lexus рүү гэж байдаг. Эндээ суугаад жижиг уулзалт цуглаан бол хийчих бүрэн боломжтой өрөө байна. За мөн одоо 1-р лифт буюу за 1-с 5-р лифт дээр бол тосны үйлчлэгийг гэж авдаг. За тосны үйлчлэгийг та бүхэн шууд ингээд цанхаар арчиж болно. За мөн түүнээс гадна одоо автомашин дээр сервис үзүүлж байгаа механик нь за таны одоо дуудаа та одоо сервис үйлчлэгээ лүгөө ороод ямар засвар үйлчлэгээ хийх, ямар одоо тосоо солих гэх мэт одоо мэдээллүүдийг ингээ хараад өгдөг байгаа. Ер нь бол яг одоо хуваарт үйлчлэхний буюу 5000-аас 30000 км-ийн хоорондох үнгүүлчлэгээ гэж байгаа. За эдгээр үйлчлэгийг авч байгаагаар нь ер нь манайх ерөнхий үйлчлэгийг хийж өгдөг. За тэрэн дээр нь бол нэмэлтээр автомашин дээр нь солих шаардлагатай ID банк болон за тос тасгааныг одоо бүтээгдэхүүнүүдийг нь хилээд өгдөг байгаа. За хүсэх юм бол та бүхэн одоо нөгөө хөнгөлтөөрөө хөнгөлүүлээд ингээд авч явах бүрэн боломжтой байна. За зөвхөн одоо тос цослогоос гадна цаашаа бол агрегат засварууд бол явна. За эдгээр дэр юу байдаг вэ гэхээр нөгөө явах хэдэнгийн оншлогоор гарчсан за хийх ёстой засварууд бол бүгдээрээ засагдах боломжтой. За мөн дээрэс нь күзүү засвар бол байгаа. За күзүү засварын хувьд бол мөн өмнө манайхаас автомашин худалдаж авсан хүмүүс маань күзүү засвар ал манай дээр хийх боломжтой. За мөн тэнхлэг тохиргоо байна. За гадна одоо 3 юм хамгаалтын хуулга зэрэг одоо хуулгуудаа нэг дороос ингээд та бүхэн үйлчлэгээ авчих бүрэн боломжтой байдаг.
За ингэж цэсэр үйлчлэгээ байж байна. Хэрэглэний 9-с 18 цагийн хооронд бол та бүхэн цаг аваад үйлчлүүлэх юм бол 75-77 тиг гэсэн дугаараас цаг аваад үйлчлүүлчих бүрэн боломжтой. За сэлбэгтэй холбоотой өгсөн бол 94-10 33-33 94-10 44-44 гэсэн дугаарууд руу холбогдож байна. За мөн дээрэс нь одоо Күсүү засвар үйлчлэгээтэй холбогдох гэсэн юм бол 95-10 гэсэн дугаараас Күсүүтэйгээ холбогдоод мэдээлэл авчиж болохоор байна. За мөн 3М гадна хамгаалтын хуулганы хувьд бол 94-10-22-22 гэсэн дугаараас та бүхэн мөн одоо хамгаалтын хуулганы цагийг аваад үйлчлүүлж байна. За ерөнхийдөө бол нэг дараас одоо бүх үйлчлэгийг авч болохоор яж байна. За автомашин борлуулалтын албаны хувьд бол өглөөний 9-21 цагийн хооронд ажиллаж байгаа. За яг одоогор бол билээ автомашин гэн бол байхгүй. Тэгэхээр та бүхэн ирж байгаа автомашинууд дээр загвар тус бүрээс нь хараад уршлагаа төлөөд ингээд машина захиалаад авах боломжтой. Яг одоогийн байдлаар бол 5 дугаар сар хүртэлх автомашины тоо хэмжээ тодорхойлцсон байгаа. За тэдгээр дээр бол RAV4 болон за мөн одоо Hiace автобус, Toyota Grand гэх мэт цаг өрөөд дээр бол та бүхэн худалдаа авалт хийх боломжтой байна. Зя боломжтой байна. За тэгээ өнөөдөр манай хөглөний 9-с 21 цагийн хооронд ажиллана. Тэгэхээр тэр хугацаанд IC300 зэрэг автомашин захиалагч хүмүүс маань холбогдоод ирээд үзэж сонирхоод каталог үзээд захиалгаа авах, захиалганд орох бол бүрэн боломжтой. За яг одоогор л манай үзлэнгийн дахимдаг та бүхэнд үзүүлж автомашин бол байхгүй байна. Тэгэхээр заавал одоо ирж үзэх шаарлаггүйгээр одоо онлайнаар та бүхэн бас одоо автомашиныхаа мэдээллүүдийг авч болохоос гадна манай дээр ер нь бол ийм QR кодтай юм байгаа. За энэ QR кодыг бол танилаа явуулчих жолно. За тийш энэ шууд QR уншуулад автомашиныхаа одоо чийлэл энэ маань IC300-ийн каталог байна. За энэ каталог бол шууд QR уншуулад та бүхэн үтж сонирхох боломжтой. За тэгээд дээрэс нь танд бол онлайнаар шууд ингээд автомашиныхын каталогуудыг ол явуулчих бүрэн боломжтой байгаа. За мөн хүмүүсийн хамгийн их асууж байгаа загвар болох Prado 150-д бол манай дээр 40-аас нийлүүлэгддэг болсон. За тухайн 40-той дээр та бүхэн за яг одоогийн байдлаар бол 5 дугаар сар үйлчлэх цахилгаан дүрсэн. За энэ 3 дугаар сарын дундуур 6 дугаар сарын цахилгаан тодорхой болохоор нь за та бүхэн төлбөрөө байршуулад авах боломжтой. За нэлээд одоо таног өндөртэй юм загвар ирсэн байгаа. Одоо хуучны 9200 дээр байдаг 160 гэдэг хөдөлгөөртэй юм загвар байгаа. Үнийн дүнгийн 184 сая 500 мянган төгрөгийн үнэтэй одоо худалдаалагт хаар байж байна. За мөн одоо яг дизел Prado-гийн хувьд бол Prado 150 дизел маань 2800-тай сингл турботой хөдөлгөөртэй байдаг. За энэ 5 дугаар сар дээр за гин 2800-тай сингл турботой дизел хөдөлгөөртэй Prado маань 174 сая 600 мянган төгрөгөөр хар өнгөтэй болон бор шаргал өнгөтэй тус тус сэрхээр байна. Тэгэхээр яг энэ дүнгээ бол 100% төлбөрийн төлөө та бүхэн захиалганд хамрагдах бүрэн боломжтой байгаа. 5 дугаар сард ирэх машин дээр шүү. За бүгдээрээ хар судалтай. Тэгээд отаа өнгөтэй болон шаргал бор шаргал өнгөтэй гэсэн сонголтууд бол байгаа. За тэдгээр дээр та бүхэн үнийн төгөөгөө төлөөд ингээд захиалгын тамарлах боломжтой. Ердөө 3 шиг автомашин байгаа. За 22 оны 3 дугаар сарын үйлдвэрлэлтэй автомашин байна. За тэгээ өдрийн лайв та хамт байсандаа бүхэндээ баярлалаа. Оройны халаавар иргэд уулзъя. За баярлалаа штэ.